2013 оноос эхлээд тэмцээн олон улсын тэмцээнд оролдоод оролцож байсан. Гэхдээ 3 хөрөл медальтай, Азийн тоглолтын нэг хөрөл, Азийн аваргын нэг хөрөл, 2 хөрөлтэй. Азийн дэлхийн цомын 2 мөнгөн медальтай. За алтан медалийг авъя гэж бодсон боловч маш их хатуу шүүжээ. Хатуу шодрох шүүжээ. Тэр нэг онцлог байхгүй. Шодрох шүүнэ гэдэг чинь яг нэг ард юм байна. Манай үг яг 2 цаарамдлаа шахацсан бол тооцох байсан. Гэтэл яг тэрээс тооцоогүй. Мөнгөн медаль байхгүй юу? Гэтэл яагаад тэрийг тооцохгүй байхад аймаар тэр үний шодрох шүүнэ гэдэг л байна. Тэгээд манай хүрэл дээр ирсэн. А бид тэр яасан гэхээр хүрэл медалийн тэнд араас нь хөөсөн байхгүй юу? Тэгээд хөөжсэн араас бас хүн битэрийг бас мөрдөө төвжсэн мэ. Тэр Барицилийн тамирч. А Барицилийн тамирч манай хүний 210-ыг мөн өргсөн бол биеийн жингээр баг учраас мөнгөн медаль нь авсан.